За сайн байцгаана уу? Намайг Цэрэн Чунд гэдэг. За би та бүхнийг өнөөдрийн 6 дугаар сарын 22-ны даваа гарагийн арга хэмжээтэй танилцуулъя. За өнөөдөр 2 цаг 15 минутаас доктор Мариана Кемпийн Frozen Conflict сэдвтэй семинар ярилцлага болно. За энэ ярилцлага дээр хуучин зөвлөлт холбоот улсын нутаг дэвсгэр дэх зөрчин зөрөлдөөний тухай ярилцсан. За мөн манай зуны сургалтын Тайваны хөтөлбөрт хамрагдсан оюутнуудтай уулзалт болно. Харамсалтай нь эдгээр оюутнууд маань энэ зун Тайван явж чадсангүй. Гэхдээ биднэрт уулзах боломж гарч байгаад баяртай байна. За мөн Арабын хоолны клубийнхний уулзалт болно. Үдээс хойш Мажарын соёлын тухай илтгэл болно. За ингээд энэ өдөр маань салаам хамтлагийн концерт, лекцээр өндөрлөн та бүхэн эдгээр арга хэмжээг сонирхож байвал зуны сургалтын календарыг үзээрэй. За та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баяртай.